Малын шимэгчдэх өвчнөөс урдчлан сэргийлэх эрүүлжүүлэх зорилгоор хэрэгжиж байгаа эрүүл сүрэгтэн хөтөлбөр арга хэмжээ Ховд аймгийн Мөс цумын Хужирт цэцэг голбагуудын малчин өрхүүдэд хүрч хэрэгжлээ. Мөс цум нь 5 багийн 450 малчин өрхтөн дээр жилийн эцээр 172 мянган толгой мал тоолуулжээ. Сумын хэмжээнд хаврын улиралд хөх бөөс хачиг их гардаг бол өвөлд хүрддэх өвчин зөнхөлдөг байна. Тиймээс энэ хөтөлбөр арга хэмжээ цаг үе олсон хамгийн оновчтой ажил болж байгааг малчид онцолж байлаа. Урд өмнө болохоор малын нэмчээр малаа угаалгаж тарилга дуулганд хамрагчжсэн. Гэхдээ энэ бол арай үр дүнтэй юм шиг надад мэдгэцэн. Одоо намартаа энэ малыг жигэнж яаж үзнэ гэнэ тэгэхээр одоо ашиг тус нь гарах байлгүй. Тэгээ малчд одоо энэ малын имлэгээс өгч байгаа тарилга дуулга янз бүрийн юм идэвхтэй хамрагдах шаардлагатай байна одоо. Эрүүл малтай байх юм бол бид нөр өөрсдөө эрүүл хүн шийдвэл өөрсдийн эрүүл мэндэд ач тустай. Тийм учраас малаа нь эрүүлжүүлэх хэрэгтэй. Мал эрүүл байж хүн эрүүл байна. Малын имлэгээс хариуцсан ажилд ийм юугаа ингэж ашигладаг сургалт семинарыг зааж эхэлж байна. Малд одоо ингэж хийнэ гэсэн хэмжээ зааврын танилцуулж байна. Мал нь ингэж байр ингэж өснөөс ярьж тусаагуурыг ийм хэмжээтэй арсандаа яг тусааж өгнө гэдэг. Ингээд танилцуулж байна эхнээсээ надад. За өмнө нь ер нь юм бэлтэмлээ яг ийм мэрэгжлийн байгууллагуудын заавар зөвлөгөөнд одоо хийжсэн удаа бий юу? Тийм удаа байхгүй. Зүгээр. Яг зааварчилгаагаар хийдэг байгаагүй би юу. Одоо ингээ мэдээ сураад авч байна. Одоо мэдээ сурч авч байна. Эрүүл сүрэгтэн хөтөлбөр арга хэмжээг 1 жилээр хэрэгжүүлээд хаях биш 3-аас 4 жил тогтмол хэрэгжүүлж байж үр дүнд хүрнэ гэдгийг мэргэжилтнүүд илтгэлтэй дурдж байна. Учир нь улсын мал эмнэлгийн журмаар хийгддэг байсан цогц үйлчилгээг малчдад хөргөлгүйгээр 30 гаруй жил болсон учраас малын шимэгчдэх өвчлөл, халдварт болон халдварт бус өвчлөл голомтолчихсон байхыг үгүйсгэх аргагүй гэж үзэж байгаа юм а. Эрүүл сүрэгтний хөтөлбөр арга хэмжээ бол хэрэгжээд үндэснээ манай Хужирт цэцэг голбагийн одоо малчдад бол 32 багц үйлчлэгээ бол ирж байна. За энэ бол нийлээ үр дүнтэй үйл ажиллагаа юм уу гэж харж байна. За шимэгчдэх өвчин бол өнөөдөр бол яг малыг өхүүлдэггүй ч гэсэн эдийн засгийн асар их хэмжээний хор хохирол учруулж яадаг. Ерөнхийдөө малын онд оролтонд бол эрс нөлөөлж яадаг бас ийм паразит өвчин байдаг. Тэгээд энэний эсрэг одоо цогц арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа нь бол хамгийн үр дүнтэй байна. За жилд бол ерөнхийдөө бол одоо сумуудад бол энэ бол төлөвлөгөөт ажил бол хэрэгждэг боловч яг ингэ цогц байдлаар бол хэрэгждэггүй. За яг нэг угаалгах дуртай нь угаалгадаг. Зарим нэг нь бол яг нэг вакцины тарилга хийх үед давхар туулгалт олгогддог нэг иймэрхүү байдалтай явж ирсэн. Тэгээд энэний бүх зардлыг бол ингээ малчид бас даадаг хариуцдаг байсан учраас энд бол оролцооны хамрагдалт бол бага байсан. Тэгээд өнөөдөр бол энэ багц арга хэмжээ бас хэрэгжүүлээд дээр нь сургалтыг өгөөд дээрээс нь яг малчдад бол энийг бол таниулан мэдүүлснээр бол одоо үүнд хамрагдах үнийг ойлгох мал эмнэлгийн ач холбогдол мал сүргээ бол одоо тарах хүчтэй байлгах энэ тал дээр бол манай малчид илүү сайн ойлголт авлаа гэж бодож байна. Тэгээд өнөөдөр бол энэ нэлээд зөв зөвтэй үйл ажиллагааг бол энэ Ховд аймгийн мал эмнэлгийн газар за дээрээс нь бол манай битнет төслийн бас одоо Ховд аймгийн салбар ингээд хамтраад бол зохион байгуулж байна. Мөс цумын Хужирт цэцэг голбагаас сонгогдсон малчин өрхүүдэд шимэгчдэх өвчний эсрэг хэрэглэх эм төрөлгийн 32 багцыг олгосноор 40 гаруй малчин өрх хөтөлбөрийн эхний шатанд хамрагдаж байна. Ингэснээр 15,000 гаруй толгой мал эрүүлжин гэсэн үг ээ. Манай газрын дарга санаачлаад битнээ төрийн бас байгууллагатай хамтран маш сайн чанарын эм тараагаар үйлчилж газар дээр нь одоо энэ манай малчдтай ирж сургалт хийж одоо малчдад бас шимэгдэх өвчний талаар мэдээлэл өгөөд маш зөв асуудал болж байна. Ялангуяа манай малчд бол өвөр мэгтийг дураараа аваад өрөө тарьдаг. Тэгээд тэр өвөр мэгтийг ч одоо тарьсан нөхцөлд бол одоо дор хаяж нь 30 хоног махын хүнсэнд хэрэглэхгүй байх ёстой. Тэрийг одоо биднэрт мэддэггүйгээр тарьдаг учраас бид нар малын эмч бид нар одоо гарал үүсэл бичгэд одоо нөгөө хүндрэлтэй байдаг асуудал бол тийм учраас л одоо эмчээрээ дамжуулж энэ тариага авдаг бол бас малчд сайн байгаамаа. Малчдын амжиргааг дэмжиж байгаа малын мах сүү, арьс ширээ түүхий эдийг чанаржуулж, эрүүлжүүлэхийн тулд шимэгчдэх өвчнөөс урьдчилан сэргийлэх арга хэмжээнд илүү хамрагдаж чадвал бодит үр дүн үзүүлэх бүрэн боломжтой гэж үзэж байна. Малын тарилга туулга, эм тарианы зардлыг малчид өөрсдөө хариуцдаг тул малын эрүүл мэндийн үйлчилгээг харилцан адилгүй авдаг байна. Тэгвэл паразитын үйлчилгээ хийгдснээр малын өсөлт 20%, махны гарц 10%, ноос ноолуур 15%-аар нэмэгдэх бол төлийн хоргодол 10%-аар буурах боломжтой юм.
Түүнчлэн ашиг шимийн өсөлтийн тухайд 1 жилийн дотор махны гарц хонинд 3 кг, ямаанд 2 кг, үхэрт 7 кг-аар нэмэгдэх бол ноос 150 г, ноолуур 50 г-аар нэмэгдэх боломжтой гэж судалгаагаар тогтоогджээ. Эрүүл сүрэгтэн хөтөлбөр арга хэмжээ 6 дугаар сарын 12-нд Дарив суманд хэрэгжих бол цаашлаад Ховд аймгийн бүх сумдад эрүүл сүрэгтэн хөтөлбөр арга хэмжээг илүү өргөн хүрээтэйгээр хэрэгжүүлэн ажиллахаар Ховд аймгийн мал эмнэлгийн газраас төлөвлөгөөндөө тусгажээ.